За өсвөр насны охид бүсгүйчүүд болон шин залуу гэр бүлүүдэд зориулах нэгэн таатай мэдээлэл хүрэхээр анир хатан эмнэг дээрээ бид хүрэлцэн ирээд байна. За энэ эмнэлгийн манд хувьд хэмэвэл за эмнэлгийнчүүдийн үйлсэг оншилгоо замун бүхтөрлийн шинжилгээг хийж үйлчилж байгаа. Анир хатан эмнэлгийн манд хувьд хэм бол 2013 оны дэвшилтийн технологиор хийгдсэн алтчуулсан болон мөнгөжүүлсэн жирэмслэлтээс хамгаалах за спралыг оруулж ирсэн байна. За энэ спралын хувьд хэм бол маш олон төрлийн давуу талтай байгаа. 2013 онд манай анир хатан эмнэлгийн хамт олон Орос улбооны улсын Юнана Биоти Аргентин буюу жирэмслэлтээс хамгаалагч цагираг хэлбэртэй мөнгөтэй спралыг тавьж энэ манч үр дүнгээ өгсөөр байна. Уг спралын давуу тал нь үндсэн материал нь зөөлөн уян спралны гол болох зэсний 9.3%-ийг мөнгөжүүлсэн. Мөнгө агуулсан учраас өрөвслийн эсрэг үйлчилгээтэй энгийн спралнаас богино. Мөн спрал тавьсан эмэгтэйчүүдийн хувьд таргалахгүй гих зэрэг олон төрлийн давуу талтай. Амралтын өдрүүдэд 12-оос 17 цаг хүртэл ажиллаж байгаа. Хаяг бас таханд дуулах гэж бодож байна. Улсын дэлгүүрийн чанх арын 9-р байранд зөвхөн анир хатан эмнэлэг маань байрлаж байгаа.